Их цасаг танхимаас магууны бэлгэдэг шүү. За, хэн гүшүүдийн хамраа гэрээ. За, үл хөдлөнгийн албан татврын тухай хувьд нэмэлт өрт болох тухай гэж орж ирж байна л да. Энэ тусгай хамгаалалттай дахин цаасад богд хаан уулын газар нутаг дэвсгэрт байгаа гэд. Энэ ер нь бол одоо бид нар жидийн өмнө Улсын бүртгэлийн тухай хуулийн шинчилсэн найруулгыг дагаад дөрвөн хуулийн төсөл орж ирсэн. Энэ дээр үл хөдлөнгийн бүртгэлийн тухай хууль дээр нэлийн одоо нэлийн маргаан үүсчихэж бас энд газар өмчлөх эрхийг улсын бүртгэлд бүрдүүлэхдээ Монгол улсын иргэнд газар өмчлүүлэх хуулийн 411-ийг заасан хэмжээгээр бүрдүүлэхээр болгож одоо сүүлдээ Нямдэр цайд яг томьёолын бичиж өгч зохицуулсан л да. Тусгай хамгаалалттай одоо газрын тухай хууль, ашиг тогтоомжийн тухай хууль, ер нь энэ эднэрээр энэ хуулиудын дагуу газар эзэмшиж ашиглаж байгаа иргэд тэгтээ дандаа мэдээлэл доорхон одоо төрийн өндөр эрх мэдлэлтэй албан тушаалтнуудын нөмөр нөлөгдөр байдаг улсууд л тэр байгаал да. Тэр нөхөр 10 га, 30 га, 100 га энэ ийм хэмжээгээр эзэмшиж байгаа. Тэгэд уулаар нь, амаар нь, гол горхоор нь, өнгөтэй өөттэй газар болгоны гашаад эзэмшсэн байгаа. Тэгээ энийг цаашдаа яах юм бэ? Энэ талаар нь тодорхой хариултыг Цэрэнбута сайдаас асууя. Тэгээд энэ ая зөвлөлтийн зориултаар авчаад энэ дээр нь ингээд шал өөр зориултаар орон сууцнууд барьдсан. Одоо энд дээр үл хөдлөнгийн одоо гэрчлэгийг яг найдвартай болгож өгөх нь л дээ. Охин энэ бол энэ хуулиар тийм өөрчлөлт орж ирж тэрийг л хамгаалсан юм орж ирж байгаа юм байна. Урд нь бол яг одоо энэ дахин цаастай газарт аялал жуулчлалын зориултаар хэрвээ орон сууц барьсан, аялал жуулчлалын зориултаар биш орон сууц барьсан бол энийг одоо үл хөдлөхийн гэрчлэг нь олгохдохгүй эдийн хурдлал явцсан. Энэ бол хуулиар зөрчөөд хийгдсэн байхгүй юу? Тэгээд энийг ер нь 2008 оны 8 он да тэгээд 2012-аас 16 он гэл яг энэ дархан цаасад газарт энэ тэр тусмаа энэ богд одоо дархан цаасад богдхан уулын газар гэж байгаа хгүй яг энийг эсхийг яг ингээд ерөөсөө орон сууцнуудын албан ёсны болох гээд хууль төрчид хийцсэн юм улсын хурлаар хуульчилж албан ёсны болох гээд хит хит одоо хуулийн төсөл орж ижсэн шүү. Тэгээд нийгмийн нөгөө одоо эсэргүүлэлтэд тулгараад тэр хуйлууд улсын хурлаар батлагдахгүй явж байгаа. Одоо энэ харин батлагдахаар болж байгаа юм уу? Яа харахгүй энийг л халахвчилсан хууль байна уу гэж ойлгож байна л да. Тийм учраас нэгдүгürt за ер нь тэнд газар өмчлөх эрхийг энэ Монгол улсын иргэн газар өмчлөх тухай хуулийн тэр 411-ээр газар өмчлөх эрх нь бол тэр хэмжээгээр байгаа юу? Нөгөө 0.7 тийм ээ 0.3 0.5 гэж одоо байдаг шүү дээ ах хэрэглэн тэрвэрэ байх уу эсвэл одоо тэнд хавсуудтай бол хід байсан ч энэ хуулийн цаад галхавчндор газар өмчлөх нь том болж очих гэж байгаа юм уу гэдэг ямиг асуух гэж байна. Нөгөө түр дахиад лавлж асууя. Энэ хідэн зүүн гагаар нь уулаар нь амаар нь гол горхоор нь өнгөтэй өөттэй болгоны хідэн зүүн гагаар нь одоо хідэн 10 жилээр эзэмшиж байгаа ашиглаж байгаа энэ байдлыг яах юм бэ цаашаа энэ талаар ямар бодлого баримтлаж байгаа вэ гэдгийг хэлье. Хавар тэр хууль батлагдах үед нэлээд маргаан болж ирсэн юм л да. Дахиад нэмэлт асуултаа асууна. Хариулт. За, цэрэн бүтээгчийн асуултанд хариулъя. За, бэлгэдэгчийн асуултанд хариулъя. Тэгээд та тусгай хамгаалалттай газар нутагт газрыг ашигланаа. Тодорхой гэрээ хууль дүрмийн дагуу өмчлөг асуудлууд байхгүй гэдгийг дээрэс нь сая таны хэлээд байна. Олон жил Монгол улсын одоо их хурл төр засаг яг тулгунтсан асуудлыг шийдэхээр улс төр болон сонгуульд өгч ийн гэд хаацайлж ингээд үе үеийн дараагийн улс төрийн албан тушаалтнуудаа одоо маргаантай юм сэдв өвлөгдөж ирсэн. Үүний нэг нь байгаль орчин аялал жуулчлалын яам дээр одоо байдаг нь Богдхан дархан цаас Богдхан уулын одоо тусгай хамгаалалттай газар нутгийн газар ашиглалтын асуудал. Олон жил ярьсаа яриад юу шийдэгдэггүй учраас гарц нь ингээд явъя. Энд хоёр гурван талын асуудал үүсчихэж байгаа. Нэгдүгээр тухайн газар нутгт байгаа
Хуулийн дагуу тайлбартаагаар амар хотглох цэгийн зөвлөлтөөр баригдсан орон сууц зүй орон байрны асуудлыг худалдаа авсан иргэдийн эрх ашиг хөндөгч байгаа. Хоёрдугаар тухайн газар нутгад байгаа төрийн болон орон нутгийн төсөө санхүүждэг төрийн байгууллагуудын одоо албан контор байрны асуудлуудын одоо өмчлөл бос асуудлууд яригч байгаа. Гуравдугаар одоо хувийн хвшлийнхний дээр бизнесийн зорилтоор ашиглаж байгаа объектуудын эрхцөө асуудлууд нь одоо ингээд яригдаад үе үеийн сайд нар шийдэх гэхээр улс төр болж, сонгуул болж, цаг нь болоогүй гэсээр хагаад бид 10 гаруй жил болсон асуудлыг нь одоо ингээд шийдэж чая. Нурааж үзье. 32 сая төгрөгийг гаргаад байгаль орчин ажилчлалын байгаль хамгаалах сангаас гаргаад тэр шивлээрээр өргөцсөн иргэн дайчин хүүгийн байрыг нуураасан чинь шүүхээс хичнээн буруу газар барьсан гэсэн тэр хүний өмчлөлт байгаа каркасын төмрийг өөр газар одоо хохирол учруулсан гэдэг юм гарч ирж байгаа. Таны хэлээд байгаа дараагийн хоёр дахь асуудал нь бол тэр олон зуун гаагаар хассан хүмүүстэй байгаль орчны үе үеийн сайдууд тэнцэж ирсэн боловч шүүхийн шийдвэрээр аж ахуйн нэгжүүдийн талд гарсан. Өнөөдөр бүгд шүүмжлэлтэй байгаа. Зайсангийн аманд оюу хор сайдууд авц огсоол байрлаа. Миний үед нийтийн одоо бизнес газар барьсан чинь тухайн газар нутгийг эзэмшдэг хүнтэй нэг 40 орчим га гадсан хэрүүл одоо ингээд 10 жил болсон. Нохо хороо шиг байна. Байгаль орчны юм энийгээ цэгцэл гэдэг шүүгийн шийдвэр аж ахуйн нэгжүүдийн талд гардаг. Өнөөдөр өглөө 7 хоногт энэ аж ахуйн нэгжтэй холбоотой асуудал шүүгийн шийдвэр Монгол Улсын Засгийн газар байгаль орчны яамны талд гарах юм бол үлгэр жишээ амрах аяллалын тэр цэгийг байгуулна. Гэхдээ газрыг шүүх шийдэт байгаа учраас энэ дээр одоо шүүхийнхэн маань анхаарах байхаа. Бэлэгч шүүний хэлж байгаа ерөөсөөл тэр. Мөнгөө төлдгөө. Тэгсэн мөртлөө цуцлахаар цуцсан шийдвэрийг шүүх төгшдөг шүүх алхах цохоод аж ахуйн нэгжийн талд гарч байгаа. Төрөн би хэлсэн. Нийтийн эзэмшлийн зам талбайтай холбоотой асуудлуудыг сүүлийн 2 жил аж ахуйн нэгжүүд маань ойлголцоод газраа татаад багсгаад ийм өөрчлөлт шинжил гарч байгаа. Энд зүү зөкстө зохион байгуулалт бий болох юм тул баригдсан үйл хөдлөлийн асуудал дээр нь татвартай болгоод асуудлын цаашид ерөнхий төлөвлөлт байгаль орчны одоо нийт харагдсан байдал нийтлэг Улаанбаатар хотын иргэдийн эрх ашигт нийцсэн шийдвэр гаргахын тулд дээрэс нь Богдхан уулын унган төрхөө хадгалахын тулд энэ татвараар бий болох орлогоор экологийн гарц зэрлэг ун ан амьтны биотехникийн арга хэмжээ сэлгийн сууршуулалт хөрс хамгаалал ургамал модлог зүйлийн хамгаалал гэдэгт бид мөнгө зарж ажиллана. Нийтлэг тусгаарлсан байдлаар Богдхан уулын дархан цаас газрын байгаль хамгаалагчдын төсөө улсын түвшээр явуулчихсан юм аа. Тэгсэн мөртлөө хүн амын 50% нь амьдарч байгаа Улаанбаатар хотын гол энэ ногоон байгууламж усан газрыг хамгаалахад тэр бид нар хангалттай зардал тавьж өгч чадахгүй байгаамаа. Энэ дээр нэмэр болно л гэж үзэж оруулж ирсэн гэдгийг хэлээ. Тэгээд цаашид сахилга баттай хуулийн дагуу бүгд үйл ажиллагаагаа явуулна. Төр захиргааны байгууллага За бэлэг тгшүүн 1 минут. За ард түмэн биднээс юу хүсэж байгаа вэ гэх зэрэг? Ерөөсөө төрийн энэ шийдвэр гарах төвшөнд байгаа эрх мэдлэлтэй албан тушаалтнуудад хариуцлага тооцдог болгоос өгөөч. Ингээд чудрах усыг тогтоогоод өгөөч гэж хүсэж байгаа. Энээс бод сүулдэ ингээд тесрээд бухимдах хэмжээнд очицсан. Гэтэл хууль зөрчиж зөвшөөрөл олгосон тэр албан тушаалтан хэрвээ тэр албан ажлаасаа чөлөөлөгдсөн ч гэлээ хэлсэн хэрвээ хууль зөрчиж зөвшөөрөл олгосон л бол хэрв тэнд одоо таны сая тэр буулгачаад бид нар байх юм төлөх болсон гэдэг чинь өөрөөр хэлбэл тэр төлбөрийг хэн төлөх ёстой вэ гэхээр нөгөө хууль зөрчид тухайн үед шийдвэр гаргасан тэр төрийн албан тушаалтан тэрийг төлдөг хариуцлага тооцдог ийм л болгох юмыг хуулинд оруулаад өгөөч гэгээд одоо энэ 4 жилд өөрөөр хууль зүйн яамыг энэ За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.